Үндсэн хуулийн дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 1-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн авлигын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын 2019 оны 2 дугаар сарын 1-ний өдрийн төрийн өндөр албан тушаалтны зэрэг зэндаа түүнтэй адилах төрийн албан тушаалтны зэрэглэл тогтоох тухай 19 дугаар тогтоолд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалын өрөөнд хэлэлцэх хэсэг асуудлыг Улсын хурл 2020 оны 12 дугаар сарын 10-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэн шийдвэрлэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр хуульчин байнгын ороонд шилжүүлсэн. Байнгын ороо 2020 оны 12 дугаар сарын 22-ний өдрийн хуралдаанаараа дээр хууль тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг явууллаа. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу байнгын ороо хуулийн төслийг зөвлөөрөөр хэлэлцсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Жээсх Баатар төслийн 1-р зүйлийг авлигатай тэмцэх газрын даргаыг ерөнхий сайдын санд болгосноор авлигатай тэмцэх газрын дэд даргаыг авлигатай тэмцэх газрын даргын санд болгосноор Улсын хурл томилгооны сонсгол хийж 6 жилийн хугацаагаар томилно гэж өөрчлөлт найруулах. Төслийн 2 дугаар зүйлийг авлигын эсрэг хуулийн 22 дугаар зүйлийн 22-ийн 4-р хэсгийн эсвэл Монгол Улсын ерөнхийлөгч үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмжийг гэснийг хасах гэж өөрчлөлт найруулах. Хуулийг 2021 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрднө гэсэн зарчмын зөрүүтэй санд гаргасныг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Түүнчлэн Улсын хурлын гишүүн Жээсх Баатар авлигын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай Хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн тогтоолын авсралтад өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хууль санаачлагчдад буцаах тухай зарчмын зөрүүтэй санд гаргасныг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ авлигын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн тогтоолын авсралтад өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.